хатууд нөөц болцоогоо шавхаж өнөөдөр алтны лиценцтэй байгаа том том аж ахуй нэгжүүдтэйгээ төр нь өнөөдөр зовлон жаргалдаа хуваалцаж үндэсний үйлдвэрлэгчтэйгээ яаж энэ асуудлаас гарах вэ гэдгээр ярилцах явдал. Бусад орнд бол ард түмнээс эмэг бүгжийн гойдог. Манай эмэг бүгжнүүд бүгд ламбард нь тавигдсан байгаа. Тийм учраас жирийн ард иргэдээс гоохын аргагүй тед маань нуруу нь хугарах гэж байгаа. Ийм учраас үндэстэн дамжсан корпорациудаас гоохгүйгээр үндэсний үйлдвэрлэгч нараараа том аж ахуй нэгжүүдээс жижиг дунд үйлдвэрлэгч нараас яаж энэ хүнд байдлаас гарах вэ гэдэг талаараа засгийн газар хилцээрт орооч гэдгийг л би одоо учирлаж бидагчдын зөвлөлөөс одоо гуйж байна. Энэ талаар одоо энэ нийгэм эдийн засгийн бодлогын гол баримт бичиг дээр тусгаж өгөөч гэдэг асуудлыг л бид яриад байгаа.